Амигийн сонсогчдоо Коктейлийн Crime Podcast-ийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Yay! За тэгээд энэ удаагийнхаа дугаараар манай Дөко коктейлээ хийнгээ гэмт хэргийнхаа тухай яриахаар бэлдсэн байна. За тэгээд дугаараа эхлэхээс өмнө уламжлалт ясаараа сануулгаа хэлье. Манай подкаст нь бас гэмт хэргийн тухай детальчилж ярьдаг учраас унаас амархан айдаг бас цус нүж болон тийм эвгүй деталудаас айдаг хүн байх юм бол бити үзээрэй гэж зөвлөдөг байгаа. Үзвэл юу сайхан дурсайхан гэхдээ гараа өөрөө дагаарай гэж зөвлөдөг байгаа шүү. За, ямар гейчийн коктейл хийцэн байна вэ докумен? Чи баг амсч үзээд шууд таньж байгаа хаа тий. Сайхан хамттай гадуур явж байгаад хоёлаа энийг олж мэдсэн штэ тий. Тэгээд нэр нь болохоор South Beach Vojito гэдэг нэртэй. Ягаад Vojito гэсэн гэхлээр юу юм байна л та? Mojito ч юм болохоор рамаар хийгддэг. Тэгээд оронд нь энэ болохоор архиар хийгдэж байгаа болохоор нөгөө водка гэдэг нь Vojito юм байна л та. Тэгээд яг босод найрлага нь яг л Mojitoнд ордог. Найрлага тэгээд зүгээр яг архи нь л өөр юм байна. Архи нь бас сонирхолтой санагдсан. Нөгөө шинээр гарч ирсэн Grey Goose-ийн Essences гэдэг юуны одоо цуглуулга гэх юм уу та коллекшны тарус болон basilic амттай тийм водка байсан. Тэгээд үнэхээр гоё юм. Эсвэл нөгөө хойлооч байнга л тийж хэлдэлдэ. Тэгтэл бас л зуны санагдсан. Аюу гоё тийм refresh хийсэн тийм гоё. Тийм шүү дээ. Тэр ямар гоё коктейл хийсэн. Тэгээд дахиад өнгө гэртээ оосон ч бас ямар гоё санагдаад байна. Аха. Гадуур тэнэж байгаа юм шиг санагдаад. Тэгээд энэ коктейл нь болохоор Club Soda гэж ярддаг те. Нүүрс хүчлэр баяжуулсан ус. Тэгээд гааны навч болон лайм орд юм байна. Тэгэл болов. Тэгээд гэртээ манайхан гин архин олдох юм бол бас туршаад үзээрэй. Гэтэ архин олдохгүй байсан ч гэсэндээ уул нь бол тарвас тэгээд зүгээр ингээ архитай холиод бас хийж болно шүү. Тийм ээ тийм те. Зүгээр амтын оруулал бас гоё болох ба. За коктейлстэй амттай байна. Да одоо тэгээд бүр за бүр амтд гэж хэлэх юм чааш. Бүр сонирхолтой хэсэг рүүгээ орё да. Төхөө. За тэгье. Өнөөдрийн хэрэгээр Питори урд урны ярдгаас арай жоохон өөр онцлогтой нь Аз тв рүү явсан. Яг урд нөгөө Филиппин болж исэн хэрэг ярьж исэн ч гэсэн бас одоо хэргийн эзэн нь барууны хүн байсан шүү дээ тий. Тэгээ ер нь бол бид нар дандаа л юм барууны хүмүүстэй холбоотой хэрэг ярьдаг учраас энэ удаа Япон улсыг зориллоо. Өнөөдрийн одоо хэргийн эзэн хэнгэрийн тохиор нь нэр нь болохоор Цутому Миязаки гэдэг хүн байна. Цутому болохоор 1962 оны 8 сарын 21-нд Япон улсад нилээн чинийлэг айлын хүү болж мэндэлсэн. За дээрээ нэг эхчтэй доороо хоёр охин дүүтэй байсан байлээ. Гэрийнх нь болохоор тийм орон нутгийн сонингийн компанитай бөгөөд түүний өвөө, тэгээ илэн зөвөө гэдээ ер нь 2-3 үеэрээ хотын захиргаанд ажиллацгаасан. Ер нь тэр хоттоо нэлийн нэр хүндтэй гэр бүл байсан. Аав ээжээр нь болохоор маш завгүй ажил ихтэй байдаг учраас хэвчлэн Цутому болохоор өвөө дээрээ болон асрагчтайгаа хамт өссөн. Асрагч нь 100% бас тийм эрүүл сарвал хүн байгаагүй юм байлээ. Нэг тийм баг зэргийн оюуны бэрхшээлтэй хүн байсан гэсэн. Тэгээд яг энэ олвол Цутомууд их нөлөөс үгүй мэдгүй л альтаа гэхдээ яг хав сонирхолтой факт санагдсан. Цутомууд төрхтөө дутуу төрсөн бөгөөд тийм нилээн ховор тохиолддог төрхийн гажуудлаас болоод гар нь жоохон нилийн тийм эвгүй төрсөн. Тийм аимшин кинон тэр бараг гардаг тийм юм шиг зургийг нь бас оруулчихъя. Манайхан хараарай. Гарынхаа шууг дэшн ингэж нугалж чаддгүй. Тэгэд ерөөхдөө ингэж нэгэн чихт ингэж байдаг. Хөдөлгөөн хязгаарлалттай байсан юм байлээ. Ууг нь бол хичээлтэй нилийн сайн хүүд байсан ч гэсэн ангийнхны гарыг нь их шоолдог байсан учраас нилийн зожиг болсон. Тэгээд мундаг нилийн нэр хүндтэй ахлах сургуульд сурж байсан. Тэгээд анхандаа бол нилийн сайн сурж исэн, овоо толгой цогч исэн юм байлээ. Гэвч хэдгээр ангидаа гэлээдээ 9 гэлгүй 10 дугаар ангида нилээн бүр эрс муудаад тиймээс орно гэж бодож исэн их сургуультай орч чадлгүй тийм жижигэн коллежид зурагчнаар сурж эхэлдэг. Зурагчнаар сурж байхдаа нэг тийм жоохон гаж болоод эхэлсэн. Яадаг байсан гэхээр одоо охтууд ингээд форм орм өмсдөн юбхтэй байж хахад охтуудын тэр юбхэн дагуур шуургуулж зурм мург нь нууцаар авдаг тийм сонин болж эхэлсэн. Тэр үеэс эхлээд ер нь нилийн гаж гаж сонирхол хүсэлтэй болсон юм байлээ. Аниме ер нь бол их үздэг. Бас тийм нөгөө аниме шиг тийм хүүхэлтэй баатартай тийм порно кино их үздэг байсан. Тэгээ тэрэндээ бүр сүүл рүүгээ донтоод насан туршигийн хүүхдийн порно хүртэл үздэг болсон.
нэг сонирхолтой санагдсан юм болохоор 1999 оны хүртэл Японы улсад одоо тэр хүүхдийн насан туршийн хүүхдийн porn хуулиар хориглоогүй байсан юм билий. Тэгэхээр олдож маш ихтэй. За тэгээд 1988 оны 5 сард цөтөмөд ганц анхаарал халамж тавьдаг байсан өвгөө нас барсан. За тэгээд яг тэр мөчөөс хойш цөтөмөө олвол бүр ил эрс доройтсан билий. Өвөөгөө алдсанаас хойш сэтгцийн гүн хямралд ороод тэгээд өвөөгөө байнга одоо өөртөгөө байлгамаар байсан юм байна л да. Одоо өвөөгөө ингээд байнга дотроо ингэж яадаг чи хамт баймаар байсан гэж аахгүй юу? Тэгээд амар гаж үлдэл хийсэн тэрний ясан гэхэр өвөө гихөө чандрыг ийдсэн. Тэг ингээд миний дотор өвөө надтай хамт үрд байна гэж ботсон гэж аа. Удалгүй буюу 3 сарын дараа түүний төрсөн өдөр нь болсон байгаа. Төрсөн өдрөөрөө цотомо өөртөө байрч бол хамгийн том бэлгийг барьсан нь одоо өөрийнх нь тэр гаж хүслээ хангасан явдал байсан. Яг 26 насныхаа төрсөн өдрийн маргааш нь буюу 8 сарын 22-нд найзындаа тоглоно гэж явсан 4 настай Мэри Коно гэдэг нэртэй охиныг хуурж машиндаа суулгаад тэгээд нилээн тийм мотлог модтой газар очиж машинаа зогсоогоод 30 минут хэртээ тэр хоёр гүүрэн дор юм ярьж суусан гэж аа. Тэгээд зүгээр сууж ийснаа гинт охин руу дайраад охиныг боомлж хөнөөсөн. Охиныг амсгал ураасны дараа түүний цогцтой нь бэлгийн харилцаанд ороод нүцгэн цогцыг нь гэрийнхээ ойролцоо хаяад өөрөө хувцснуудыг аваад гэртээ хатгалсан. Би хэсэг хугацааны дараа нилээ муутсан цогц дээр эргэж очиод хөл бас гарыг нь тастаж авч гэртээ шкафндаа хувцстай нь хамт боож хатгалсан байна. Охины үлдэгдлийг үнс болтол нь шатаагаад чандрыг нь шүттэй нь хамт бас хувцсныхаа зураг болон ил цагталтай хамт хайрцагт хийгээд охины ар гэрийнхэн рүү илгэмж болгоод явуулсан. Тэгээд тэр цагтал дээр нь болохоор Мэри чандралсан яснууд 90 сурвалжил тэгээд нотол гэсэн ийм үгнүүдийн цуглуулга байсан. Тэгээд нэг сонирхолтой юм нь болохоор одоо яг энэ хэрэгэд ингээл дэгдээл тэ цагдаа нар мэдээл хэвлэлийнхэн мэдээл байж хахад шинжээч нар нөгөө тэр илгээсэн шүдэн дээр нь шинжилгээ хийсэн чинь охиныг яг тэр Мэри Коно охин биш байна гэсэн хариу гарсан байна. Тэгээ тэр тухай гэрийнхэн нь хэвлэл мэдээллийнхэнд ярилцлага өгөөд одоо ингээд шинжилгээгээр энэ миний охин биш байна гэж гарсан учраас бид нэр охиноо эргүүлж авна гэдэгт итгэлтэй байна тий. Одоо буцаад эргээд ирнэ гэж би бодож байна гэж ярилцлага өгсний дагуу цотомо тэрийг үзсэн байна. Тэгээд дахиад цагтл явуулсан. Тэрэн дээр болохоор ерөнхийдөө бол наад одоо шинжээч чинь буруу дүнэлт гаргасан байна. Би яг алуурчин нь би мөн. Тэгээд өхнийх нь зургийг явуулаад тэгээ яг би ингэж алсан. Наадах чинь бол та нарын охин мөн дахиж эргэж ирэхгүй гэх тиймэрхүү утгатай цагтл явуулсан байсан. За тэгээд эхний энэ аллагаас 2 сарын дараа 7 настай Масами Ёшизава гэдэг нэртэй охиныг машин зам дагаад алхаж яхад нь хүргээдэхүү гэж машиндаа суулгаад яг өмнөх хохрохчоо хүнөөсөө газар аваачаад урдных шигэ охиныг өнөөгөөд цогцтой нь бэлгийн харилцаанд орсны дараа мөн л түүний хувцснуудыг өөртөө үлдэж биеийг нь хайдаг. Энэ явдлаас 9 хоногийн дараа найзынхаасаа гэрлүүгээ явж исэн 4 настай Эрика Намба гэдэг нэртэй охиныг хүчээр машиндаа суулгаад эдгүү машины цогцол руу дагуулж явдаг. Охиныг хувцаа тайлахыг шаардаж нүцгэлүүлээд охины зургийг аваад тэгээд хөнөөчхөөд хөл гарыг нь ард нь хүлээд машиныхаа багажинд орны бүтээлгээр бүтээж хийсэн. Яг цогцыг машины цогцоолын хажууд байсан тэм нилээ модтой ууланд хаяад харин цогцыг цагдаа нар 3 оны дараа олсон байдаг. Хэрэг үлдснээс яг 8 оны дараа охины гэрийнхэн цагтал хүлээж авсан. Тэрэн дээр нь болохоор сонноос ингээд хайчлаад нийлүүлсэн үгнүүд байсан. Тэр нь болохоор Эрика, хүүтэн, ханиад, хоолой, амралт, тэгэд үхэл гэсэн үгнүүдийн цуглуулга байсан. Энэ явдлаас 6 сарын дараа буюу 1989 оны 6 сарын 6-нд 5 настай Айоко Номото гэдэг охиныг тоглоомын талбай дээр ганцаараа тоглож байхад нь очиод би чиний зургийг аваад өгье гэхэд охин зөвшөөрсөн гэж. Тэгээд хэсэг хугацаанд зургийг авч аваад хойлоо миний машинд очи би машин дотроо чиний зургийг авч өгье гэд. Тэгээд эн чинь 5 настай хүүхд учраас итгэмтгий тэгээд дагаа явчихсан байгаа. Тэгээд машинд очимөгцөн охин руу дайраад амиг нь бүрлэгсэн. Тэгээ машиныхаа багажинд бас л орны даванд ороод хийгээд гэртээ аваачсан ба. Охины цогцтой 2 өдрийн турш гэртээ бэлгийн харилцаанд орж
зургийг нь авч дээрээс нь бичлэг хүртэл хийж байсан. Айко охны цогцсон ингээ муудад хэлсэн чинь шууд мөчлөөд тэгээ цээжин биеийг нь оршуулгын газар хаяад толгойг нь болохоор ойрхон байдаг ууланд авчиж хайсан. Тэгсэн хэдиж тэр охны гарыг нь авч үлдсэн бөгөөд цусыг нь бас ууж исэн гэсэн. Сар гарангийн дараа буюу 7 сарын 23-нд Цутому Токиогийн Ачиожид байдаг нэг паркт тоглож исэн ихчтүү хоёр дээр очсон. Тэгээд дүүтэй юм ярьж байгаа дүүгийн дагуулад мод руу явдаг. Ихчин тэгээд тэрийг хар зогсож байгаад шууд аврагаа гүйж очиод дүү танихгүй хүн дагаа явчлаа гэж хэлсний дагуу аав нь араас нь гүгээд очиход Цутому охиныг нь өцгэлцэн тэгээд тэр эмзэг эрхнийхэн зургийг нь авцсан байжсэн. Аав нь яг барих гэсэн боловч харамсалтай нь тэр баригдаагүй зүгтаач чадсан. Гэхдээ машина үлдээгээд гүйтсэн. Тэгээд мэдээж аав нь тэр дор нь цагдаад удаад тэгээд машина авах гад ирэхэд нь цагдаа нар мэдээж отоод сууж исэн учраас тэр дор нь баривчилж чадсан ба. Түүнийг баривчилсны дараа гэрт нь нийжлэг хийхэд түүний гэрээс нийтдээ 5763 ширхэг CD-нүүд олцсон. Боддоо бараг 6000 ширхэг CD. 5000, oh my god. Тэрэн дээр нь ихэвчлэн насан туршигийн хүүхдийн порно кино, аниме болон дандаа тийм аимшигтай, тэг амар хэрцгийг хүн алж байгаа тийм цус нүчтэй юм гардаг тийм аимшин кинонууд байсан. Тэр дундаас нь мөн одоо энэ хохирогчдын нүцгэн зураг болон бичлэгнүүд нь олцсон ба тэдний одоо нөгөө тасалж авсан гар болон хөл нь бас олцсон. За тэгээд 1990 оны 3 сарын 30-нд Цутомугийн шүүх хурал нь эхлээд нийтдээ 7 жил үргэлжилсэн байдаг. Тэгээ яг байцаалтанд орсон чинь энэ бүх аимшигт үйлдэлийн бураг өөрийнхөө дотор оршдог Ratman буюу одоо хүн харах гэх юм уу та тийм юм одоо alter ego гэж ярьдаг тийм юм нь тохож энэ бол би энэ бүхнийг хийгээгүй Ratman буюу одоо энэ хүн харах миний дотор байдаг өөр хүн энийг хийсэн хийдэг байсан гэж хэлсэн. Тэгээд ер нь ингээд шүүх хурал дээр ингээд сууж мууж ахта зүгээр суухгүй тэр Ratman гэдэг юм аа зураад сууж идэг байсан гэсэн. Тэг юм толгой нь харах шиг биеийн хүн шиг тийм зурчдаг. Хүүгийнхаа хийсэн үйлдэлээс болоод одоо гэр бүл нь угаасаа шууд тэрийг одоо гэр бүлийнхаа хүний тооноос хасаад маш их хийчих мэдээж те нэлийн нэр хүндтэй гэр бүлээс учраас бүх хүмүүс таньж байгаа. Тэгээд энэ үйлдэл бол тэдний гэр бүлдэл амар том цочрол болсон. Тэгээд нилийн уулын чинэлэг айлч гэсэндээ Цутомугийн шүүх хуралд гэрийнхэн нь ямар ч мөнгө гаргаагүй сохор зоогоосоорч туслаагүй. Тэгээд аав нь хэлэхдээ хэрвээ би энд одоо мөнгөөр туслах юм бол хохирогчдын ар гэрийнхнийг дормжилж гин гэсэн үг шүү дээ гэд тэгээд ерөөсө огт туслаагүй байдаг. За энэ 7 жил үргэлжилсэн шүүх хурал нь болохоор ерөөхдөө түүнийг хэрэгээ үйлдэж авах хугацаанда эрүүл сарвал ухаантай байсан уугүй юу гэдгийг л шийдвэрлэх гэсэн. Яагаад тэр энэ хийсэн үү хийсэн мэдээж одоо нотлох баримтууд хангалттай байсан хамгийн гол нь энэ хүн өөрөө эрүүл сарвал байсан уугүй юу гэдэгт л маш их маргаан гарсан юм билэ. Японы хуулиар бол галзуу хүнд мэдээж хууль үйлчлдэггүй гэдг шиг одоо нөгөө шоронд биш эмнэлэг рүү явуулдаг бас тэг энэ тэгтэй адилхан. Харин одоо оюун ухааны хомсдолтой хүнд одоо арай жоохон бас нэг тийм бүтэн галзууд биш одоо юу гэдэг жоохон хомсдолтой тиймэрхүү хүнд болохоор ялын жоохон арай хөнгөлж өгдөг юм байна л да. Тийм учраас яг аль нь вэ гэдгийг нь тогтоох гэж одоо 3 баг сэтгэл мэдрэлийн эмчнэр ажилласан ба. 1-р баг бол Цутомуг хэрэг үлдэх үед аль нь зөв аль нь буруу гэдэг зөв бурууг ялах үе зэрүүл ухаантай байсан учраас эрүүл хүмүүсийн тоонд оруулсан бол 2-3-р баг болохоор түүнийг оюун ухааны хомсдолтой учраас арай хөнгөн ял оноох тухай ярьж исэн. 1 баг нь болохоор Цутомуг шизофрен өвчтэй гэж үтсэн бол нөгөөх нь болохоор multiple personality disorder гэж бас урд нь ярьж исэн те. Одоо олон талт сэтгэцийн эмгэгтэй гэж оншилж исэн. Тэгээд эцэст нь явж Токиогийн шүүх түүнийг хийсэн зүйлийн хэмжээг мэдхээс гадна гарах үр дагаврыг ч ихсэ ойлгож исэн учраас зүв бурууг ялгах чадвартай гэж үзээд 1997 оны 4 сарын 14-нд эцсийн дүнгээр буруутай гэж үзсэн учраас цаазаар авах ял оноосон. Тэгээд энэ эмчнэр
цутомотой ажиллаж яхад одоо юм амар олон цагийн тим ярилцлах хийсэн бичлгүүд байлаа. Тэг мэдээж би нөгөө Японы хэл мэдхгүй учраас нөгөө англи хэл дээр хөрүүлсэн тиймэрхүү нэг хэсэг хэсэг ямиг л олж сонссон. Тэрэн дээр сонсож яхад эмч асуухдаа нөгөө энэ харах хүн гээд байгаа хүнийхэн тухай асууж аахгүй юу? Тэг чиний дотор хідэн хүн байдیں۔ Гэт хідэн ийм одоо хүн харах байдгийн. Гэт тэгэхээр 10-аад гэж аахгүй. Тэгэд одоо ямархуу хэмжээтэй юм чи гэдэм үү те чамаг одоо яг энэ одоо аллах энэ төр үлдчихэж хаад чи хаанаасэн гэдэг нь би хараа зогсож байсан энэ төр гэж аахгүй юу? Хажуу нас нь. Гэх мэтлээ одоо зарим зарим юмнууд нь ягаад ч тийм шизофрентэй хүмүүст байхааргүй шинж тэмдэг болон олон талт эмгэгтэй хүн ч гэсэн тэгж ярихааргүй юмнуудыг санаанаасаа цохож яриад байгаа юм шиг байсан юм байна лээ. Тэгээд шүүх ер нь эцсийн байдлаар тогтохдоо ирүүл саруулсан энэ ер нь худлаа яриад байна гэж тогтоосон юм билээ. Энэ шийдвэр нь 2006 онд Японы дээд шүүхээр дэмжигдээд 2008 оны 6 сарын 17-нд цутомөг дүүжилж цаадалсан. Тэгээ бас нэг сонирхолтой санагдсан юм нь Японы одоо цаазлах жаягинч гэх юм уу та юу байдаг гинэ одоо тухайн цаазлах жаав хүнээ яг цаазлах өдрийг хэлдэггүй тэгээл ерөөсөө гинт нэг өдөр босоод ирэхээр нь за өнөөдөр чиний өдөр гэл тэгээл дагуулж аваад хамгийн хэцүү үгийн одоо мэдээж бичүүлж аваад тэгээд одоо яг нас барах хугацаанд ам хамар болон одоо юмнаас нөхс үнээс нь янз бүрийн шингийн гож дим байнал та тийм учраас толгойд нь тийм юу боож агаад ууцчиг юм өгүүлж байгаа. Тэгээ боомлж алт юм байна л да. Одоо яг тэр нөгөө боох үйлдэлийг хийх цаазаар авах чинь 3 коноп байдаг. Тэгээд тэр 3 коноп болгон дээр 3 хүн зогсож идэг. Гурулаа зэрэг конопыг дарна. Хинийх нь коноп ажилч яг тэр хүний цаазаар авсан нэг хинч мэдхгүй. Тэгэхээр тухайн цаазаар авч байгаа хүн би хүн алчлаа гэж бодохгүй байх нь шүү дээ. Тэгээд хичнээн одоо ингээ мэдхгүй ч гэсэндэ тэр хүмүүст шууд тэр дорн хитон ингилээдээ 7 өдрийн гилүүдээ шууд чөлөө өгөөд амралтанд явуулдаг гэсэн одоо тархитлагаа чөлөөлгөн. За тэгээ шүү хурал явагдчих үед буюу 1994 онд Тотомогийн аав нь мэдээж хүүхдийнхээ хийсэн хэрэгээс маш ихээр ичээд хэрэгн ингээ тэр дор орон даяар тараад хүн болгоо ярьж исэн учраас энэ бүхнийг төвчлгүүгээр гүрнээс үсэрч амиа орлсон. Тэгэхээс өмнө амьдрчсэн байшин болон газраа зараад хохирогчдын ар гэрт мөнгөний өгсөн билээ. Ээж нь болохоор за нэрээ яг сольсон солиог үг нь би асаа мэдгүй байна. Гэхдээ ямар ч байсан өөрийгөө хинбэ гэдгийг нуугаад хүмүүсээс нуугдаж амьдрдаг. Эгчин болон авг наг зах нар нь хүртэл ажлуудаасаа бүгд гарцгаасан. Тэгээд дээрэс нь эхнэрүүдээсээ хүртэл салсан юм билээ. Тэгээ энэ гэр бүлийн энэ муухай муухай нэрийг алтаахгүй гэж үтсэний үндсэн дээр салсан гэж ярьд юм билээ. Маш их хитсэн ба штт. Тэгээд гэр бүлийнх нь одоо тэр эрхэлдэг байсан сонингийн бизнесийг мэдээж хаасан. Тэр бизнесийг хаагаа зогсохгүй одоо тэр ихний болон хоёр дахь хохирогчийг аваачиж ингэж алсан газар нь штт тий. Тэр газрыг хүртэл цааш нь хүн явуулахгүй болгож ингэж хаалт хийсэн билээ. За яг уу тэгээд ер нь бол яагаад энэ бүхнийг хийх болсон шалтгааныг нь те хүмүүс бол мэдээж янз бүрээр тайлбарладаг. Өөрийнх нь ярианаас болон одоо эргэн тойрны хүмүүсийнх нь ярианаас үндэслээд юу гэж яригддаг вэ гэхлээр мэдээж багадаа нөгөө гарнаасаа болж маш ихэр шовдрлогдчихсэн шүү дээ. Тэгээд ямар ч найз нөхдгөө амар ганцаардч ядчихт нь гэрийнх нь маш завгүй учраас түүнийг юусо огт тоодохгүй байсан. Тэр бол маш ихэр нөлөөлсөн гэж хүмүүс ярьдаг. Юусоо тийм хайр халамж үзэж үзээгүй. Ганц халамжилдаг байсан өвөө амар эрт нас орчихсон тий. Өөрийнх нь ярснаар болвол аав нь бол бүр хилаач чартгүй ярилцдаггүй ээж нь болохоор төгшөөгөөд мөнгөөр юм уу одоо эд материалаар амийг нь тагалчихдаг байсан гэсэн. Тэрний нэг жишээ нь өөрийнх нь ундаг байсан тэр охтыг алхахад ашигласан машин нь байсан. Тэгэл ингээл жоохон ингээл гомдлол жоохон ярилцж марилцах хүн хэрэгтэй болол аав ээж тэр очих гэхээр итээ яг за яг юу хэрэгтэй ингэж байгаа л тэр юм одоо аваад өчтдөг юм уу ер нь л ерөөсөө ярилцдаггүй байсан гэсэн. Дээрээс нь ангийнхан хүүхдийн ярьж агаар бол тэр маш жижигхэн болон айгүй тийм нарийнхан бэлэг хэрэгтэнтэй байсан гинэ. Тийм болохоор тэрнээсээ ичээд ерөөсөө тийм үеийнхээ охидтой найзлдаггүй амар их зайгаа барьдаг. Тэг тэгсэн мөртлөө дундаж хүнтэй харьцуулахад илүү тийм сексийн хүсэл өндөртэй. Тийм байснаасаа болж одоо энэ том үний кинонд бүр ингээд нэф орсон юм шиг байгаа. Тэгээ бас нэг сони юм нь штэ. Японд хуулаараа
тухайн үед л ахалтай, одоо ямар ядгийг мэдэхгүй байна. Тухайн үед бол бэлэг эрхтний үсийг гаргах хориотой тийм байсан мөртлөөсөө яг бэлэг эрхтнийг гаргаж болдог гэсэн гинэ том үний кинон дэр. Тийм байсан учраас Тотомогийн өөрийнх нь ярьж агаар болохоор том үний кино үзэхээр одоо энэ насан турш хүмүүсийн оролцсон кино үзэхлээр яг тухайн хэсгийг нь одоо бэлэг эрхтнийх нь үснээс болоод тагэлждаг байсан болохоор ямар ч сонирхолгүй байсан. Тийм учраас хүүхдийн тийм порн үзэж эхэлсэн гэж аахгүй юу? Мэдээж хүүхд нөгөө нэг үс нь ургаагүй. Тэгэхээр үсийг гаргаж болохгүй гэсэн хуультай учраас би одоо эмзэг хэрэгнийг бол гаргадаг байсан. Ямар тэнэг хуультай мэдрэл юм бэ? Харин тий. Одоо өөрчлөгдсөн байхаа гэж найдаж байна. Манай Японд идэг хүмүүс энэ тал дээр мэдээлэл байвал бас хуваалцаарай. Comment section үлдээгээрээ үнэхээр мэдхийг хүсэж ийм юм балаа завхарсан юм би. Тэгэд ер нь бол энэ ихтэй том үний кино үздэг. Тэгээ дээрээс нэм хүүхдийн холбоотой гэдэг чинь бүр ингээ гаж жолоо авчиじゃん. Одоо юм эцэг их ямар ч анхаарал халамж авахгүй дээрээс нь сэтгцийн одоо сэтгэл санааны дарамт үеийнхээ хүүхдүүдээс авдаг. Ямар ч найз нөхдгөө ярилцах хөнгөө ганцаардмал ийм учраас одоо энэ бүхнээс болоод ийм хэрцгий адлаг үлдэх болсон байх гэж хүмүүс ярьдаг. Яг уу сонин байж магадгүй гэсэн фактуудыг нэмж хэлэхэд энэ залууг Отаку алуурчин гэж бас очилдаг юм байлээ. За. Тэнгээс олж ер нь тухайн үед Отаку хүмүүсийг тойрч маш их одоо яс суртахууны асуудал яригдаж тэ тэднийг одоо бүхлээр нь үгүй ядах. Отаку гэдэг үг нь бүр алуурчин гэдэг үгтэй холбоо үг мэт ашиглагдаж байсан үе ч гэсэн байсан. Одоо бүр тэг автоматар ойлгогддог болчихсон. Отаку гэхэл алуурчинтай холбогдож мөн ухаантай холбож ойлгодог болчихсон байсан. Тэгээд Отаку гэдэг нь алхаар ерөөхдөө аниме болон мангад дуртай. Ер нь бол донтцсон гэж барыг хэлж болохоор бас жоохон тийм nerdy те ерөөхлөө тэлхэд нэг тийм урт төстэй, зузаан шилзүүдэг гэх мэт тийм stereotype байдаг гинэ. Тийм хүмүүсийг хэлдэг гинэ Отаку гэж. Одоо яг уу орчин үед энэ Отаку гэдэг үг буцаад эргээр хүлэн зөвшөөрөгдсөн. Тэгтээ энэ хэрэг гарсны дараа бол хэсэгтэл ер нь бол юу гэсэн гисэн. Тэгээ бүр ингээд доромж үг юм шиг хүртэл ашиглагддаг үе байсан. Бас нэг сони юм нь энэ залуу энэ хохирогчдын гэрлүүн болон цагдаа нар руу цагтл илгээдэг байсан нь одоо энтхийн бас хит хит алуурчдыг санагдуулсан надад. Бас дээрээс нь нөгөө нэг Golden State алуурчин шиг гэрлүүн залгаад хүн гэл авал байна юм байна гэдэг чинь тэгэхээр ингээл бас тэр шиг ятлахын илүү амар муухай амьсгалж мэмсгэлж байгаа цаа буцаага тавьж мөвчдөг. Дахиад хүлээж ирсэн 20 минутын дараа дахиж залгаж тэгж тоглолт өсөс айгуу зү юм. Балер. Тэгж угаасаа таашаал авдаг байсан юм шүү. Цаанаас нь реакц аваал тэгэл өөрийнх нь хийсэн хэрэг нь бодогдол илүү таашаал аваал. Тэгэл заав тэр дэлхийн дурхслыг хангадаг ч юм уу те. Би түрүүн хүүхэд насныхын тухай ярьж аваад нэг том фактыг хэлхээ марцсан байна. Тэр нь юу вэ гэхлээр Цутомогийн одоо ээж нь гэд өсгсөн ээж нь гэж явдаг хүн нь өөрийнх нь яг өөрийг нь төрүүлсэн ээж нь биш. Яг өөрийг нь хэн төрүүлсэн бэ гэхээр ихчээсээ төрсөн ихчээсээ төрсөн юм бэлээ. Тэгээд одоо нөгөө аав нь хүүгээсээ ихчээж мичээл одоо амь хорлол тэр хохирогчдын ар гэрт хамаг бүхнээ зориулаад байсан боловч яг ясмин дээрээ өөрөө төрсөн охинтойгоо бэлгийн үйлдэл одоо бэлгийн харилцаанд орсон тийм гаж нөхөр байсан баган. Тэгэхээр Цутому цус ойртолттой яаж ч бодсон одоо хэв ирүүл хүн бол байгаагүй. Тэг яг ингээд гэр бүлийн хоорондох одоо бэлгийн харилцаа энэ төр гэд яхаар бас нэг факт байсан нь жоохон дүүгээ усанд орж явахт нь ингээд нуцаараа хардаг байсан байгаа. Нэг удаа харж агаад дүүдээ баригдаад тэг дүүн мэдээж ойрлж харлаад бүх юм болсон чинь нөгөө чи уурлангуутай ороод дүүгийнхээ толгойг ханд савж исэн удаатай. Ямар мэтрэл хард тураггүй. Тэгээд ээж мэжин ч гэсэн шаардлага тавиал тэ чи одоо ингээч тэгээч мэгэч гэх тэгэхээр бас ээж мэжигээ хүртэл зодж исэн удаатай юм бэлээ. Тэр ер нь нилэн тийм үнэхээр тийм аз жаргалтай сайхан гэр бүл байсан юм бол биш юм шиг байгаа. Тэг нэг юм сонио Японы цуврал хүүхдийн алуурчин дээрээс нь хани канибал те хүний мах иддэг некрофилээ иддэг ч тий тэгээ некрофилийг цогцтой бэлгийн харилцаанд орохч ийм аим шиг хүн байна. Би бүр натаж ингээ сонсож байгаа бүр толгоонтой ингээ ядчихад амар юм сонсохоор ингээ амар ургуулan бодож ингээ харах юу яах юм сонсох юм аа. Тэгээ тэр үздэг байсан жоохон үздэг байсан порн морн одоо тэр
юу одоо насан туршигүй жоохон хүмүүсийн одоо порног Японд хуулиар хориглоогүй байсан. За 90 он гэсэн ч гэсэндээ. Ямар мэдрэл муутай сонин гаж хүмүүс вэ? Үнэн сонирхолтой улс уу чи Япон хүмүүс? Тэг мэдээж хаач явсан угаасаа тэгэл муухай юм байгаа гоё юм байгаа л да. Гэхдээ хууль муулаараа ингэж зөвшөөрсөн гэхээр надад бол амар сонин санагдчих юм бүр шокнд ормоо. Тэг хөрхи амтан бас тэгэл гар мар амар тийм сонин байсан жоохон хөгшин бэрхшээлтэй байсан болохоор хүүхдүүд амар ингээл дээрлэгж мэрлэгэл тэрэнд нас ер нь энэ хэрэг ингээл ер нь хараад ахаад маш олон талаас ингээл баг багаар цугларсаар агаал ингээл энэ хүний бүтээсэн юм шиг харагдаад ах юм. Аав их хоёр нь бэлгийн хайртанд ороод одоо тотомо гаргасан болвол бас ухаан нь бол тийм л амар тийм саруул хүн биш л ах байх. Тэ. Вау. Үнэхээр сонирхолтой хэрэг байна. Яг би гадарлал нэг хальт уншаал юу гэж ирсэн мэдээж ингэж детальчилж өгс судлаагүй тэгсэн чинь бүр мэдхгүй хэлэх үг алга амир ойр цансж ирсэн хамгийн амир сэтгэн хэрэгүүдийн нэг байна. Харин тэг яг нөгөө мэдхгүй хил дээр мэдхгүй орны тухай мэдхгүй орны одоо ёс заншил соёлын тухай ярьж байгаа учраас буруу зүг рүү ярьсан юм байж магадгүй. Тэгээд мэддэг нэг нь залруулаад өгөөрэй. Тэгээд аль болох одоо хайглэл дээр байгаа бүхэл юмыг унших гэж хичээлээ. Тэгээд энэ удаагийн дугаар таалагдсан гэж найдаж байна. Таалагдсан байх гэж би бол 100% итгэлтэй байна. Угаасаа нэг хэсэгтээ энэ залуугийн зургийг явуулаад яриад өгөөтгээд бахан санал хүсэлтүүд ирж исэн. Тэгээд тэрийг тим юу мессеж явуулж исэн хүн бахан бол энэ дугаарыг ингээд ярьлаа шүү. Таалагдсан байх гэж найдаж байна. Дугаар дуусахаас өмнө бас нэг юм хэлье гэж бодлоо. Ер нь хараад байхаар ингээд Монголын одоо сонин ч юм уу, вебсайт ч юм уу ингээд битэрийн бүр хийсэн имийг бүр үг үсэггүй ингээд зүгээр хуулаад ингээд постлцсан байх юм аа, артикл гिचсэн байх юм аа. Одоо ингээд оюуны өмчийг тэг хүндэтгэж одоо болмор юм аа. За окей болноо. Зүгээр битэрийн хийсэн одоо ярьсан хэдгийн тухай те сонирхоо ингээд бичиж болно. Гэхдээ ядаж хаанаас авсан гэдгээ те хинээс энэ контент хийсэн гэдгийг нь одоо кредит өгөөд биччээч гэж гуймаар байна. Сонсож байгаа хүмүүс бол бас тэгээ манай сонсогчид дундаас иймэрхүү зүйл харах юм бол битээрт репортлоорой, битээрт хэлээрэй. Үнэхээр гомдмаар санагддгийм байх хүн. Мэдээж битээрт бас нилээдэн цаг суугаал олон төрлийн тээ цахим хуудсыг ухаж түнхүүж олж ирсэн юмыг мань өөрийн юм шиг ингээ битцсэн байхаар амар гомдталтай санагдчихээн. Тэгээд тийм болохоор манайхан иймэрхүү булаа бусармаг тээ явдал харагдах юм бол битээр шууд хэлээрэй гэж хүсмээр байна. Тэгээд битээрийг баян дэмждэг сонсогч нартаа бас баярлдий шүү гэж ташимдал хэлмээр байна. Манайхан чи иймэрхүү манай нэг сонсогчаас ирсэн байхгүй хүү ингэ бичсэн байна гэх. Та нар мундаг шүү баярлаа. Бүх мэдээллүүд интернэтэд ялгаагүй байгаа тэр хүмүүс ч гэсэн ялгаагүй өөртөө уншаад бичсэн байж болно гэж бодъё л та. Гэтэл одоо бид хоёр өөртөө найруулгаа одоо хаанаас эхлүүлэх үү, хаана дуусах үү, яг яаж ярих үү гэдгийг өөртөө найруулж хийдэг болохоор бид тээр өөрсдөө хийсэн юм ханаас нь ч хараа таньчдаг. Тэгээд бас урд нь бас зүгээр бид хоёрын ярьсан юм яг адилхан ярьчихсан тэр тохиолдол хүртэл гарч ирсэн. Тэгээд хэлэхлээр би өөрөө олсон гэдэг. Гэхдээ найруулах нь бүр яг адилхан байхаар чинь бас таньчаад ах юм аа. Тэгээд ядаж найруулгын өөрчлөлт юм уу тэ яадгийн бас бустайгаа хийж байгаа хөдөлмөрийг жоохон үнэлэх хэрэгтэй байна. Гэхдээ бүр яг ижилхэн үг мөг хэрэгэлцэн байхаар чинь танилгүй яад юм бэ? Хэрэглэл нь ижилхэн төгсгөл нь ижилхэн бүр оршил моршил бүх юм нь ижилхэн байхаар чи яана бэ? Ойр дөрний амар гомдлын мөр их хөөж байгаа шүгт. Хэр жоохон гомдод байна гэж. Хэр жоохон гомдод байна. Би эмээ байна. За за тэр жаах уу. Гэтэ манайхан угаасаа мэдж байгаа. MVP нэр бол мэдж байгаа. Тэгээд маш их баярлаа. Дөкөдөө энэ сонирхолтой дугаар алсан би хувьдаа тэгж бодож байна. Бас манай сонсогч нар тас угаасаа таалагдсан. Ойлгомжтой. Шууд хүчээр тээ. За тэгээ манайхан хэрвээ энэ дугаар таалагдсан бол лайк дараад, ширлээд, доорс тэгдэл үлдээгээрээ ялангуяа Японд амьдардаг бас Японы хувь тээ эдрийг сайн мэддэг тэнцээ
хэл усыг мэддэг хүн байх юм бол бит хоёрын бас жоохон эргэлзээд байсан фактууд дээр мэдэх юм байвал доор comment section-д бичээрэй гэж хүсмээр байна. За тэгээд дараа дараагийнхаа дугаараа уулзтлаа. Баяртай. Bye. Bye.